2001 оны 9 сарын 1 өдөр дунд иргэм насны эрэгтэй Яран метроны буудлын руу алхахдаа Жэхүн маань зүгээр байгаасаа хэмээн амандаа бутнан залбирсаар явсан. Өөр нэг газар нэг хос усан онготод сууж авсан ба эхнэр нөхөр хоёр манай сонгоо зүгээр байгаа бах, гайгүй байгаа бах хэмээн хоорондоо ярилцсан мөн залбирсаар явсан. Бас эмийн үйлдвэрт ажилладаг өөр нэг эмэгтэйг дарган дуудаад гэрлүүгээ хурдан яв. Нөхөр чинь зүгээр байгаа эсхийг уцтаж асуу гэж хэлсэн. Эмийн үйлдвэрт ажилладаг эмэгтэй нөхөртөөгөө холбоо барьж чадаагүй учраас гэртээ Яран очоод зурагтаа асаад л зурагтаар нь мэдээ явж байсан. Мэдээгээр өнөө өглөө дэлхийн хамгийн том худалдааны төв болох Ихэр цамхагийг онгоц мөргөж томоохон дэлбэрэлт боллоо гэх мэдээлэл явж байсан. Энэ өдөр 2001 оны 9 сарын 11-ний өдөр байсан. Юу болсон бэ гэхээр Америк улсын зүрх капитализмын бэлэг тэмдэг 110 давхар ихэр барилга террорист халдлагад өртсөн. Тэр барилгад бараг 100 мянган хүн байсан. Түрүүний ярьсан метроны буудлын руу Яран алхаж байсан эрэгтэй хүү Жэхүн, усан онгоцонд суугаад явж байсан хосын охин Сонга, эмийн үйлдвэрт ажилладаг эмэгтэй нөхөр Дунхун гэх энэ 3 хүн энэ цамхагт ажилладаг байсан. Дэлхийн худалдааны төв нь нийт 7 барилгатай. Эдгээр нь газар доорх худалдааны төвөөр холбогддог байсан. Дэлбэрэлтэд өртсөн 2 ихэр барилга хамгийн их хүн цугладаг маш алдартай барилга байсан. Дээрээ антин таг нь 1-р цамхаг буюу хойд цамхаг, дээрээ антин гүг нь 2-р цамхаг буюу өмнөд цамхаг гэж нэрлэдэг байж, 2 цамхаг хоёулаа 110 давхар Сонга, Жэхүн, Дунхуны ажил хойд цамхагт байдаг байсан бөгөөд Сонгогийн ажлын өрөө 104 давхар, Жэхүний ажлын өрөө 97 давхарт, Дунхуны ажлын өрөө 84 давхарт тус байсан. Дунхуны өглөө 7 цаг 50 минутад ажил дээр очсон. Үүнээс 1 цагийн дараа буюу 8 цаг 46 минутанд AA11 дугаартай онгоц хойд цамхагийг мөргсөн. Энэ аимшигт халдлагаас Дунхун амьд үлдэж чадсан ба тэр үед барилга доторх байдал ямар байсныг мэдгээр нэвтрүүлгийн багийнхан түүнтэй холбогдсон ярилцлага авсан байна. Дунхун барилгын 84 давхарт ажилладаг байсан. Онгоцны дайралтанд цамхагийн 93-аас 99 давхар өртсөн. Харамсалтай нь цамхагийн 97 давхарт ажилладаг байсан Жэхүн тус дэлбэрэлтэнд өртсөн. Харин Сонгогийн ажил 104 давхарт байсан учраас дэлбэрэлтэнд өртөөгүй. Дунхун тус аимшигт өдрийн талаар ярихдаа тэр үед хуралдаж байсан. Гинэд түг хийсэн чанга чимээ сонсогдоод хурлын өрөөний тааз нурах гэж байгаа юм шиг болчихсон. Тэрүүхэн тэр үед газар хөдлөлтийн болов уу гэж бодогдсон. Тэгээд хурлын өрөөнд байдаг зурагтыг асаахад бидний байгаа цамхаг шатаж байгаа дүрс гарч байсан. Тэгээд Яран гарах гээд хурлын өрөөний хаалгыг онгойлготол өөдөөс хав харавтаа бүрхээ тавсан. Гал сүнэгчд ирэх хүртэл тэсгээргүй санагдсан. Тэгээд хамт байсан хүмүүстээ энэ дудаан байж болохгүй бууцгаая гэж хэлээд аврах шат руу гүйцгээсэн. Шатаар буухад дутаа баг багаар багасаад байсан болохоор бид цуцалгүй доошлсоор цамхагийн 50 давхар орчимд ирээд гинэт гацчихсан. Яагаад гэвэл бусад давхруудаас гарч ирсэн хүмүүс бүгд аврах шатаар бууж байсан болохоор хүмүүс улам ихсээр байсан. Бас нэг зүйлийг хараад би гайхсан. Аврах шатаар 3 хүн зэрэгцээд буух боломжтой. Бууж байгаа хүмүүс 3 игнэгээр бууж болно гэсэн үг. Гэхдээ тэнд 2 игнэгээр хүмүүс бууж байсан. Нэг игнэ нь хоосон. Яагаад гэвэл хоосон игнэгээр гэмтсэн, шархацсан болон өндөр настай хүмүүсийг буулгаж байсан. Тэгсэн гинэт доороос алга таших чимээ сонсогдсон. Хоосон игнэгээр хүмүүс дээшээ өгсөж байсан. Энэ хүмүүс гал сүнөгчд байсан. Тэднийг харахад хувцсан, урагдсан, норсон, бас маш их тамирдаж ядарсан байдалтай. Гартаа агаарын сав, аврах багаж хэрэгсэл, галын хоолой зэргийг барьчихсан. Тэд бараг 45 кг орчим жинтэй багаж хэрэгслийг үүрээд бас гартаа барьчихсан нэг давхраас эхлэн дээшээ явж байсан нь тэр. Тэд үнэхээр ядарсан байгаа харагдсан ч хүмүүст хүчтэй байгаарай, чаднаа гэж урмын үг хэлсээр бидэнтэй зөрөөд дээш галын голомт руу явсан. Яран доош бууж байсан хүмүүс ч гэсэн гал сүнөгчдөд амжилт хүсэн урмын үг хэлж байсан гэж Дунхун ярилцлагандаа дурдсан байдгийн маань. Энэ үед хойд цамхагийн байдал улам дордож байсан.
Ялангуяа дэлбэрэлт болсон хэсгээс дээж давхруудад байгаа хүмүүс доош буух боломжгүй байсан. Яагаад гэвэл 92 давхрын аврах шат тэр жигтэй нуурсан. Тэгээд хүмүүс аврах шатаар дээж гарч дээвэр рүү гарахаар явсан. Энэ үед дээвэр дээр байгаа хүмүүсийг аврахаар аврах хонгоц аль хэдийн ирсэн байсан боловч дээвэр дээр нэг ч хүн байгаагүй. Яагаад гэвэл дээврийн хаалга цоочтой байсан учраас хүмүүс дээвэр рүү гарч чадахгүй гацсан байсан. Дээврийн хаалга нь алсын удирдлагатай. Ослоос болоод систем нь гэмтсэн байсан учраас онгойлгож чадаагүй. Ингээд дэлбэрэлт болсон хэсгээс дээж давхрын хүмүүс доошооч буух боломжгүй, дээшээж гарах боломжгүй гацсан байна. Smoke and he just wanted you to know that I love you always. It's all fine, and I'm in it, and I can't breathe. Tell everyone I love them. Yes, I don't get out of here. Wait. Харин энэ үед өмнөд цамхаг буюу 2 дугаар цамхагт юу болж байсан бол өмнөд цамхагийн 84 давхарт ажилладаг байсан Брейн Кларк тэр өдрийн талаар харсан зүйлээ ярихдаа 2 ч удаа чанга чимээ сонсогдсон. Бид хэсэг хугацааны дараа хажуугийн цамхагт гал гарч байгааг харсан. Тэгээд гарах гэж байтал чанга ярагчаар 2 дугаар цамхаг аюулгүй учраас та бүхэн дор бүрнээ ажлын местэн дээр очиод хийж байсан ажлаа үргэлжлүүлж болно гэж зарласан. Тэгэхээр нь бид тайвшраад офис руу ороод асуудалгүй юм байна гэд хоорондоо ярьж байтал маш ойр түс хийх чанга чимээ дахиад сонсогдсон. Тэгээд тааз нураад ирсэн. Энэ үйл явц ердөө 1 секундын дотор болсон гэж ярьсан байна. Юу болсон бэ гэвэл хойд цамхагийг онгоц мөргснөөс ердөө 17 минутын дараа буюу 9 цаг 3 минутанд өмнөд цамхагийг 2 дахь онгоц мөргсөн нь тэр байлаа. Ингээд 2 цамхагийг хоёуланг нь онгоц мөргсөний дараа энийг осол биш террорист халдлага гэдгийг нь мэдсэн. Хойд цамхагт Дунхүү нь аврах шатаар буусаар 1 давхарт хүрч чадсан. Энэ үед Дунхүү болон Дунхүүнтэй хамт явж байсан хүмүүсийг гал сөнөгч подвал руу дагуулсан явсан. Яагаад гэвэл худалдааны төвийн барилгууд газар доорх худалдааны төвөөр холбогддог гэсэн шүү дээ. Тэднийг газар доорх худалдааны төвөөр дамжуулан аюулгүй барилга руу шилжүүлэх ёстой байсан. Ингээд тэд гал сөнөгчийг даган газар доорх худалдааны төвөөр явж байтал тэдний хүрэх ёстой барилгын хаалга харагдаж эхэлсэн. Дунхүүнд баярлан ашгүй аврагдлаа гэж бодож байсан. Яг тэр үед нь дахин мас чанга чимээ сонсогдсон. Дунхүүнийг цочоод эргээд харахад хав хар үүл шиг зүйл хүмүүсийг бүрхэж байсан гин. Тэгээд Дунхүү нэг булан руу үсрээд доошо тонгон суусан. Нүднийхэн нүмэн цайраад юу ч харагдахгүй. Чихэн юу ч сонсохгүй байсан. Тиймээс Дунхүү энэ үхээд ирдэг газар юм болов уу? Би өгчгсөн юм байх таа гэж бодож байсан гин. Энд гинэт юу болсон бэ гэхээр 9 цаг 58 минут 59 секундэд өмнөд буюу 2 дугаар цамхаг нурсан байна. Өмнөд цамхаг нурснаас болж тэдний явж байсан газар доорх худалдааны төвд бас нуралт үүссэн юм байна. Гал сөнөгчийн хөдөлж чадаж байгаа хүмүүс нь хажууд байгаа бэрцэн хүмүүстэй туслаад төшиж босгоорой, хурдан урагшаа явцгаагаарай гэж чангаар ойрлох дууг нь сонсоод Дунхүү ухаан орсон гин. Гал сөнөгч өөрөө 2 талдаа 2 хүн түшээд тэр 2 хүнээс нь бас өөр 2 хүн түшээд ингээд хилхилдээд гар гараасаа бариад 50 м газар 20-30 минут орчим арай ядан алхасаар урасдаг шатан дээр Дунхүү болон Дунхүүнтэй хамт явж байсан хүмүүсийг хөргөж өгсөн юм байна. Тэгээд тэдгээр хүмүүс гал сөнөгчөд баярлснаа илэрхийлэхэд гал сөнөгч дахиад нөгөө айц төрүүлэм газар руу яваад орсон. Үхлийн ирмэг дээр очиод амьд гарч чадсан. Тэр их айцыг өөрийн биеэр мэдэрсэн ч дахин тэр айц газар руу хүний амь аврахаар орсон юм байна. Ингээд гал сөнөгч ороод удаагүй байхад буюу 10 цаг 28 минут 31 секундэд 1-р цамхаг буюу хойд цамхагч гэсэн нурсан юм байна. Ингээд онгоц мөргөж дэлбэрэлт үүсснээс болж 2 цамхаг хоёулаа юу ч үгүй үнсэн тавраг болон нурсан. Энэ бүх үйл явц эхний онгоц цамхагийг мөргснөөс хойш 102 минутын дотор болж өнгөрсөн юм байна. Цамхагт амиа алдсан зарим хүмүүсийн цогцыг ч олж чадаагүй. Тэдний ар гэрийнхэн найдвар тээсээр залбиран хүлээсээр байгаа. Туслын дараа Жэхүний аав Манхэттенд байрлах бүх эмнэлгээр явж хүүгээ хайсан бол яг осол болсныг сонссон Сонгогийн ээж нь Нью-Йоркод охиныхоо амьдардаг гэрлүүнд шууд явсан. Магадгүй охин маань гэртээ байгаасай гэж залбирцаар гэрт нь ороход охин нь байгаагүй. Түүний эд зүйлэл байсан. Ингээд
1-7 хоног, 2-7 хоног өнгөрсөн ч Жэхүн болон Сонгогийн талаар ямар ч сураг гараагүй юм байна. 2001 оны 9 сарын 11-ний террорист халдлагын хохирогчдын тоо 3,000-ад байсан. Мөн тэр дунд 400 орчим нь цагдаа болон гал сөнөгчд, цогцсон нь олдоогүй 1000 гаруй хүн байгаа юм байна. Онгоцоор террорист халдлага хийсэн хүн бол Осама Бин Ладен, Аль-Каидагийн террорист байгууллагын толгойлогч, Америк улсын эсрэг үзэлтэн. Бин Ладенний удирдлага дор болсон онгоцны террорист халдлага байсан. 2 онгоц дэлхийн худалдааны төв болох ихэр цамхаг руу дайрсан бөгөөд 3 болон 4 дахь онгоцч байсан. 3 дахь онгоц нь Америк нэгдсэн улсын батлан хамгаалах яамны бэлэг тэмдэг Пентагон руу 9 цаг 37 минутанд дайралт хийсэн. Энд харамсалтай нь 184 хүн амь өргөцсөн байна. 3 дахь онгоц Америк нэгдсэн улсын батлан хамгаалах яам руу дайрахаас хэдхэн минутын өмнө буюу 9 цаг 28 минутанд бас нэг өөр онгоцноос хачирхалтай, яаралтай мэдээлэл ирдэг. Энэ онгоц террористуудын барьцаалсан 4 дахь онгоц байсан. Энэ онгоц United Airlines 93 дахь онгоц байсан. Бус онгоц 8 цаг 42 минутанд хөөрсөн. Нисгэгчдээс гадна 44 хүн онгоцонд байсан. Онгоц хөөрсний дараа террористууд нисгэгчдийн бүхээг рүү яг орж ирэх явцад нь нисгэгчд яаралтай мэдээлэл өгсөн гэж таамаглаж байгаа. Яагад гэвэл уг яаралтай мэдээлэл орж ирсний дараа UA 93 дахь онгоцноос холбоо тасарсан. Ингээд UA 93 дахь нислэгийн хөдөлгөөний маршрутыг нь тодорхойлоход Вашингтон DC рүү явж байсан. Энэ үед аль хэдийн террористууд 3 онгоцоор 3 газар руу террорист халдлага хийсэн байсан учраас онгоц террористуудад барьцаалагдаж Вашингтон DC-д байрлах цагаан ордон руу дайралт хийх гэж байна гэдгийг шууд мэдсэн. Ингээд Вашингтон DC-д байрлах цагаан ордонд байгаа бүх хүмүүсийг гаргахыг анхааруулсан байна. UA 93 дугаартай онгоц уг нь бол Сан Франциско руу нисэж байсан онгоц юм байна. Вашингтон DC-гийн цагаан ордонд байгаа хүмүүсийг 9 цаг 43 минут гэхэд гаргасан байна. Харин 10 цаг 3 минутанд UA 93 дахь онгоц осолцсон гэх мэдээлэл ирсэн. Онгоц Пенсильвани мужийн тал газар гэнэт осолцсон байсан. Харамсалтай нь онгоцон дотор явж байсан бүх хүмүүс амь өргөцсөн байна. Тус онгоц барьцаалагдаад Вашингтон DC-гийн цагаан ордон руу террорист халдлага хийхээр явж байна гэж таамаглаж байсан ч тал газар осолцсон байсан. Онгоц хөөрснөөс яг 35 минутын дараа осолцсон байсан нь. Тэгвэл 35 минутын дотор онгоцон дотор яг юу болсон юм бол? Онгоц террористуудад барьцаалагдаж террористууд хүмүүс рүү дайрч хашгирч зарим нэг хүмүүсийг бүр хутгалж байсан. Энэ үед зарим зорчигчид нууцаар гэр бүлийнхэнтэйгээ холбогдсон, зарим нь энд болж байгаа үйл явдлыг гадагш мэдэгдэх хэрэгтэй гэж бодсон. Тэгээд уцаар ярьсан хүмүүс 2 ихэр цамхагийг онгоц мөргөж террорист халдлага гарсан гэдгийг сонссон. Яг тэр үед л онгоцны террорист халдлагын талаар хүмүүс анх удаа мэдэж байгаа нь тэр байлаа. Тэгээд бидний онгоцч гэсэн аль нэг барилга руу явж байж магадгүй гэж бодцгоосон. Онгоцыг аль нэг барилгыг очиж мөргөхүйсэн номон зогсоох хэрэгтэй гэж шийдээд террористуудтай тэмцэлтгэр болсон байна. Хүн бүр зэвсэг болох ямар нэгэн зүйлсийг гартаа бариад беби ирүүгээ сэмэрхэн харж харцаараа бебидээ амжилт хүсч хөчөөгч байсан. Тэдний энэ байдлыг террористуудын хэн ч мэдээгүй. Ингээд 9 цаг 57 минутанд зорчигчид бүгд нийлээд террористууд руу дайрсан. Ингээд бүгд онгоцны бүхээг рүү ороод террористуудтай тулалдахад зорчигчдыг дийлэлгүй террористууд онгоцныхаа жолоодлогыг алдаж доош нь дарж зэлүүд газар осолцсон юм байна. Онгоц осолцсон энэ хэр газар нь Вашингтоноос 20 минутын зайтай байдаг хүн амьтангүй зэлүүд газар байсан. Тус United Airlines 93 дахь нислэгийн онгоцны ослын талаарх мэдээлэл харьцангуй бага байдгийн байна. Энэ онгоцонд сууж явсан зорчигчдын ачаар илүү том осолт гарахаас сэргийлж чадсан. Анх 9 цаг 57 минутанд зорчигчид террористууд руу дайрахад Тодд Бирмер гэх зорчигч Let's Roll гэж арилоод бүгд хамт дайрж байсан. Тэгэхээр энэ зорчигчд бусад зорчигчдыг хүчирхэгжүүлж бас удирдах байсан гэж үзэж байгаа юм байна. Мөн онгоцны үйлчлэгч CC нөхөртөө онгоц барьцаалагдсан талаар мэдгдсэн. Эхнэр лүгээ уцаар ирсэн онгоцон сууж авсан үйлчлүүлэгч Jeremy Glick. Бас өөр нэг онгоцны үйлчлэгч Sandra Bradshaw-гийн уцаар ярьж байгаа ярианы бичлэг 2006 оны 4 сард террорист Закариас Мусавигийн шүүх хурлийн үеэр илэрсэн юм байна. Энэхүү voice бичлэгүүд энэ үед хамгийн анх удаа дэлхийд дахинд мэдэгдэж энэ онгоцны талаар хүмүүс мэддэг болсон юм байна. Үүнийг мэдсэний дараа зорчигчид болон онгоцны багийн гишүүдэд Америкийн нэгдсэн улсын Конгрессоос одон гард болсон.
Конгрессийн гишүүн Билл Шустер 2006 онд энэ тухай хуулийн төслийг өргөн барьсан бөгөөд 2014 оны 9 сарын 11-нд тэдэнд олгосон юм байна. Мөн өдгөө ослын газарт үндэсний дурсгалын хөшөө босгосон байдгийн байна. Мөн энэ онгоцны талаар хийсэн бүрэн хэмжээний кино болон баримтат кино хүртэл байдгийн байна. 4 дахь онгоц осолдсоноос хойш дахин халдлага гараагүй. Халдлага гарснаас 2 өдрийн дараа Осама Бин Ладений захиалгаар хийгдсэн алан хядах үйл ажиллагаа байсныг мэдсэн. Гэсэн ч Осама Бин Ладен нуугцаар түүнийг 10 жилийн дараа олсон бөгөөд 2011 онд Осама Бин Ладен буудан хороогдсон гэх мэдээллийг Америк улсын ерөнхийлөгч Обама зарласан байна. Ихэр цамхаг байдаг байсан газрын суурин дээр 911 цэцэрлэгт хүрээлэн баригдсан. Энд бүх амь өрөөдөгчдийн нэрийг сэлсэн байдаг. Мөн энэ нэрсийн дор тасралтгүй урсах үрхрээ байдаг бөгөөд хохирогч болон тэдний гэр бүлийнхний нулимсыг илэрхийлдэг. Тэр нулимс хизээж дүүрхгүй газар руу урссаар байдаг. Хохирогчдын гэр бүлийнхэн ийм үгийг дамжуулсан гин. Бидний гэр бүлийнхнийг бид л санаж дурсаж байхад болно. Гэхдээ энэ үйл явдлыг дэлхийн нийтээрээ санаж дурсаж байгаасаа гэж хүсэж байна хэмээн дамжуулсан байдаг юм байна.